За, 表演гэдэг бол тоглолт үзүүлэх, жүжиглэх, үзүүлбэр энэ гэсэн үг. 表演。我们班级表演了一个节目гэнэ. Манай анги 表演了үзүүлсэн, тоглосон一个节目нэг үзүүлбэр. 节目гэхлээр нэг юм програм, хөтөлбөр энэ тэр байна. Тэгэхээр манай анги нэг тоглолт, нэг дугаар үзүүлсэн. 大家都很开心. Бултаараа бүгдээрээ маш 开心 happy байлаа. 比赛中тэмцээн дунд 他的表演变化很多гэнэ. Түүний тэр үзүүлбэрийн өөрчлөлт нь маш их байсан. 非常精彩гэнэ. За, 精彩гэхлээр юм гайхамшигтай, яруу, тод энэ тэр гэсэн үг. 阿姨说表演前必须練習好幾遍。Эгч хэлэхдээ үзүүлбэрийнхаа өмнө заавалчгүй дасгал хийх хэрэгтэй. Нэлээн хэдэн удаа гэнэ. 好幾遍好幾гээд 幾-ийн урд 好ороод ирэхлээр нэлээн гээд хүч нэмж байгаа үг болдог, тийм ээ. 报纸上写了他们表演的消息。Сонин дээр бичсэн түүний тэд нарын жүжигийн тэр мэдээллийг бичсэн байна. За, 写了гэдэг дээр登了бас байж болно, тийм ээ. 爱人的表演让大家变得非常开心。За, хайртай хүний маань тэр жүжиг үзүүлбэр 让大家бултаараа бүгдээрэнгийг тийм болгосон гэхээр 让орж ирж бусдаар үйлдвэрлэх учраас бүгдээрэнгийг變得маш их баяр хөөртэй болгосон гэх нь миний хайртай хүний үзүүлбэр нь. За, дэс дараалалд оруулна биз. 表演。